Ерөнхий хууль болохоор бүртгэлийн хуулихээс илүүтэйгээр улсын бүртгэлийн байгууллагын буюу агентл хэрэгцүүлэн байдлын хууль шиг болцсон байгаа юм л да. Ер нь бол ингэ танилцаад багт. Дээрээс нь улсын бүртгэлийнхаа хуулинд бид нэр яг дорвитой бас өөрчлөлтийг оруулж чадчихна уу гэдгийг эргэж харах хэрэгтэй. Өнөөдөр дижитал шилжилт гэж одоо бүх улс оронд шилжилтийг ярьж байна. Дижитал шилжилт хийя гэж. Энэ бол тоон шилжилт. Тоон шилжилт гэдэг бол төр өөрт байгаа мэдээллээс эргэнээсээ нэгтгүү шилжилтийг хийх ёстой. Тийм учраас бид өнөөдөр инновацийн тоон технологиг ярья. Тэгээ энэ цахим мэдээллийн сан гэдэг яг энэ бүлэгч нь өөрөө бас хэтэрхий хоцрогдмол шинж чанартай ийм зүйл ороод ирсэн юм шүү. Үүн дээр технологийн хувьд дорвитой шинжилгээг оруулж өгөх ёстой. Дээрээс нь тэр ерөнхий газрын дарга өөрөө тэр нөө мэдээллийн нууц аюулгүй байдлыг хадгалах хамгаалах гэдэг нэг ийм нөхөр нэг хид хідэн эрх үүргийг нь бий болгоцсон байна шүү дээ. Энэ чинь бол тэр тусдаа тэр мэдээллийн нууц за тэр төрийн нууцын хууль энэ төргээд хуулиудаараа зохицуулагдаад явах бүрэн боломжтой шүү дээ. Тэгээ энэ асуудлуудыг яаж авч үзэж байгаа юм бэ? Бусад одоо хуулиуд дээр энэ чинь тусцсан зүйлүүдийг ийшээ ингэж оруулж өгөөд байх шаардлага бас байна уугүй юу? А ер нь бол бүртгэлийн байгууллагынхаа эрхцүүлэн байдлыг зөвхөн одоо дээрдүүлэхийн тулд энэ хууль байх бас шаардлагатай үгүй юу гэж. Нэгсэндээ энэ хууль гарснаараа шууд иргэн одоо хоорондоо биш энэ иргэдийн өмнөөс дата өөрөө гүйдэх систем рүү шилжих ёстой. Өнөөдөр нэг цонхны үйлчлэгээгээд одоо энэ төрийн үйлчлэгээний байгууллагууд байна. Энэ бол нэг талаас нь дэвшил. Гэхдээ энэ бол зүгээр ингээд автоматар нэг олон одоо юу гэдгийг бүртгэлийн ажилтан тэрний ажилтан ингээд зэрэгцүүлээ суулгаад ингээд нэг цонхны үйлчлэг үзүүлээд байгаа юм шиг харагдаад байгаа. Гэхдээ эцсийн хүмүүс иргэд хурууныхаа хээгээр бүртгүүлээд за гэрээсээ одоо мэдээлэлээ солиод ингэж очих шаардлага боломж бий болчихлоо шүү дээ. Тэгэхээр заавал тэр 100 айл дээр очиод ингэж нэг бүртгэл хийлгэх гэж зогсоодох шаардлага өөрөө цааш та байгаа юм уу? Ингээд иргэд биш төр биш ерөөсөө датаны хоорондоо гүйдэг. Нэгэнтээ бол бид нэр одоо энэ түүц машинууд байгаа. Түүц машинаас иргэний үнэлгээ бид нэр лавлгаагаа авдаг. Түүнийг дахиад нэг хүн дээр л аваачиж байгаа шүү дээ. Яагаад хоёр дата хоорондоо холбогдж болохын системийг бий болгож болохгүй юм бэ? Цаасгүй төр гэж олон жил ярьлаа шүү дээ. Датануудыг хооронд нь учруулах тэр технологич өөрөө энд сууж өгөх ёстой шүү дээ. Өнөөдөр дэлхийн бүх улс орнууд ерөөсөө бүртгэлийнхаа системийг төвлөрсөн биш хараа тус зарчмаар шийдъя гэд бүр хуулиндаа блокчейн технологи дээр хийчихъя гэд ингэ суулгаа өгчлөө шүү дээ. Ингээд төвлөрсөн биш ийм систем рүү шилжээд эхлэхээр дата хоорондоо гүйж эхэлж байгаа хэрэг үү? Хүн тэр нэг цаасыг бариад гүйдэг биш. Өнөөдөр цахим иргэний үнэмлэхтэй болсон мөртлөө натуратор батлуулдаг чи яг ямар учиртай? Энэ натуратор батлуулсныг хинд үзүүлэх гэж нэг бол нэг хүн харах гээд байгаа хэрэг үү? Натуратор батлуулах ёстой. Заавал наач. Тэнд нэг журам хэрэгжээд байгаа хэрэг үү? Тэр журмыг нь жишээ нь болиулаад өгчих юм бол цахим үнэмлэхтэй болцсон бол хоёр дата хоорондоо холбогдоход тэнд хүн гүйгээд байх шаардлагагүй шүү дээ. Тэгээ ер нь цаашдаа энэ натуратын байгууллагыг энэ блокчейн технологиг бүртгэлээрээ явуулаад натуратыг байхгүй болгох хэрэгтэй. Ингээд баталгаажуулалтыгаа шийдэе явах юм бол ерөөсөө төр иргэддээ яаж үйлчлэх вэ гэвэл ерөөсөө дата хоорондоо гүйдэг систем. Гар утаснаасаа бүгдийг удирддаг ганц аппликейшнэр бүгдийг удирддаг энэ дижитал шилжилтийг манай улс хийх цаг ирцээ. Тэр цахим гэдэг үгийг бол болох ёстой. Тийм учраас дижитал шилжилт, тоон технологи ярьяа л гэж үсгэж байгаа. Энэ дэр ямар байр суурьтай байгаа вэ гэж асуумаар. За хариулъя, хэн хариулах вэ? За ажлын хэсэг 80 дугаар микрофон. Инк 2 сайд хариулъя. За авчралт гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бүртгэлийн сая авчралт гүшүүний яг хөндс тавьсан тэр агуулга үзэл баримтлалд нийцүүлж бүртгэлийн багц хуулийг шинчилэн боловсруулж оруулж ирж байгаа. За одоо жишээлбэл сүүлийн 3 жилийн байдлаар гэхэд манай бүртгэлийн байгууллагаас иргэдэд 177 мянган лавлгаа олгсон байгаа. За энэ бол өөрөө төрөөс үзүүлж байгаа үйлчлэхний бас нэг гол бүрдэл хэсэг болчиход байгаа. За энэ хуулийн төсөлд мэдээллийг бол онлайнаар өгнө. Өөрөө би саяны ярьж байгаа тэр 177 мянган лавлгааг иргэдийн өөрсдийн бүртгэлийн байгууллага дээр эрүүлж одоо чирэгдэл, хүн зуртал үүсгэдэг явдал бол энэ хууль, энэ төслүүд бол батлагдсанаар бол арилнаа. За нөгөө талаар цааш та асууж гээд энэ хуулийн төсөл батлагдах юм бол таван төрлийн бичиг баримтыг иргэдээс одоо шаарддаг бол болно. Энд төрсний гэрчилгээний хуулбар, гэрлэлтийн гэрчилгээний хуулбар, иргэний үнэлэхний хуулбар, лавлгаа,
гэрэлсэн эсэх давалгаа, гэрэлт бүртгээгүй давалгаа гэсэн энэ таван бичиг баримтыг бол одоо иргэдээс шаардахгүй хуулбарлаад авчираа гэдэг ийм шаардлагыг бол тавихгүй болно. Өөрөөр хэлбэл энэ бүртгэлийн байгууллагын одоо саяны хэлсэнчлэн тэр онлайн бүртгэлийн одоо хэлбэрт бол одоо бүрэн шилжих ийм одоо боломж болцоо энэ хуулийн зүтгэл батлагдсанаар болно. За одоогийн байдлаар бол Улаанбаатар хотын хэмжээнд 156 хорооноос 120 нь бол бүртгэлийн байгууллага онлайн шилжсэн. Орон нутагт 332 сумаас 25 сум онлайн шилжсэн. 2018 онд бол дахиж 50 сумыг бол онлайн шилжүүлнэ. За ингээд бүрэн онлайнд шилжснээр сая хэлсэнчлэн иргэд өөрсдөө тэр бүртгэлийн байгууллагад бичилж очдог, лавлгаа авдаг энэ байдал бол одоо бүрэн арилах ийм одоо болцоо бүрднэ гэдгийг бол танд хэлье. Нэмбатар